Та бүхэнд энэ өглөөний мэнд хүргэе. За энэ Улсын хурлын чуулганы хуралдааны дэгэнт хуулийн 47-3 прокурорын байгуулгын прокурорын тухай хуулийн 49-р зүйлийн 1-р хэсэгт энэ Монгол Улсын эрүүгийн хуулийн хэрэгжилтийн талаар Монгол Улсын ерөнхий прокурор жил бүр одоо мэдээлэл хийж байна гэсэн ийм хуультай өнгөрсөн жилийн мэдээлэл энэ жилийн мэдээллүүд хийгдээгүй байгаа. За ийм хүн мэдээлэл хийгдээгүйгээр шалтгаалаад энэ эрүүгийн хуулийг янз бүрээр гоолн тайлбарлаж нийгэмд одоо тийм ойлгомжгүй байдал үүсгэж байна. Тухайлх юм бол одоо Монголын мэдээ сонины нэгдүгээр нүүрт бага насны хүүхдийг одоо хүчинтсэн тохиолдолд хөрөнгө мөнгөтэй хүн торгуулаа салхна гэдэг ийм буруу ташаа мэдээлэл ингээд яваад байна. Хүчиндэх хурцл үлдэх гэдэг хоёр өөр утгатай. Эрүүгийн хуулинд хүчингийн гэмтрэгдэр бага насны хүүхдэд тохиролцох гэдэг ойлголт огт байхгүй. Өөрөөр хэлбэл 0-14 хүртэл насны хүүхдтэй ийм харилцаанд орсон бүх насаараа хорих ялтай ийм хуулийг бид нар их хурл баталсан. Харин 14-16 хүртэлх насны хүүхдтэй тохиролцсон тохиолдолд эрүүгийн хариуцлага хүлээх өөр зүйл заалттай гэдгийг бас энэ бүр зориуд нэг мэдээлэл өгөх хэрэгтэй байна. Сүүлийн үед охид эмэгтэйчүүдийн хүчирхэлтэй холбоотой асуудал олон нийтийн анхаарлын их төвд байгаатай холбогдвол манай баасан хүү гүшүү ийм ташаа мэдээлэл хийснээс болж олон нийтийн мэдээллийн хэрэгслүүдээр ингээд энэ бол нэлээд юм хүчтэй явж байна. Тэр байтугай Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссын дарга хууль зүйн доктор Бямдоржгоо хүртэл ийм ташаа мэдээллийг саявтрахан их хурлын одоо дэд хорооны хуралдаан дээр хариуцлахгүй мэдээл хийж хийсэн. Энэ болгоныг одоо зас залруулж ингээд нийтэд зөв ойлголт өгөхгүй бол болохгүй байна. Ингээд энэ эрүүгийн хуулийн 12-ын 1 үл энэ олон жил ингээд уламжилж болсон энэ хүчингийн гэмтрэгийн зохицуулт яг хэвээрээ санкц хариуцлага нь гагцгүй цаазаар явах бол халагдсантай холбоотойгоор бүх насаараа одоо хорих ядлаар ингээд солигдсноос өөр өөрчлөлт ороогүй юм. Эрүүгийн хууль хэвээр үйлчилж байгаа шүү гэдгийг бас. За